Жуудо бүх маань гэдэг бол өөрөө анх үүсгэн байгуулагдахдаа спортын өндөр амжилт үзүүлэх гэсэн юм одоо үжил санаа байдггүй. Философи одоо утгын соёл нь болохоор зэрэг энэ нийгэмд их сайн иргэнийг бэлдэж гаргая. Жуудо бүхэн спортоор хүмүүжүүлж гэсэн ийм одоо ихэнх зорилго тавьдаг. Манай жуудо академи хамгийн ихэнх зорилго бол энэ зорилготой нэгдмэл байдаг. А дээрэс нь бид нар үе үеийн залуу тамирчдыг залуу чалаа басан шилдэг тамирчдыг бас бэлдэж улс их орныхаа нэрийг гаргасан өндөр зэрэглийн тамирчид бас бэлдэе гэсэн ийм хоёр том зорилго тавиад энийхээ дагуу бид зорилго хийдэг. Тэгээ миний бодлоор Япон бол жуудо бүхийн одоо их орн. Энэ бол жуудогийн яг сургалт нь бол үндсэн сургалтаараа яваад сайн сайн тамирчид бол гарч ирдэг. За манай Монголын хувьд болохоор зэрэг Монгол үндэсний бүхэж одоо бидний багасаа ингээд сурч ирсэн юм үндэсний спорт байдаг. Энэ дээр тулгуурсан жуудо төлхөө ингэж хичээлж явдаг. За тэгээ том босон тамирчид маань бас энэ системээр хичээлээд одоо үндэсний бүхийнхөө сайн сайн уран гой мехийг энэ арга барилыг жуудоогт нэвтрүүлж чадсанараа бас өндөр амжилт гаргасан болов уу гэж би хоёудаа боддог. Цаашдаа ч гэсэн бас бид нар бас энэ зөвхөн одоо жуудоогоор дагнаад өөрийнхөө улсын үндэсний соёлыг бас оруулах нэвтрүүлэх сайн тал нь юу вэ? Жуудоос авах сайн тал нь юу вэ? Аа тэгээд үндэсний бүхээс авах сайн тал нь юу гэдэг нь бас энийг хослуулаад цаашдаа явах юм бодолтой бас байгаа. Тэгээд энэ болохоор их том сэдвэл тэ би бол бас өөрийнхөө хэмжээнд зүгээр хаана. Манай монголчдын тий нүүдэл соёл хэв маяг гэдэг чинь бол одоо хаанхын жуудаа харьцуулж ийм сайхан хэв маяг суурцсан байдаг. Энэ дээр үндэссэн одоо бас дайчин ард юм шүү дээ бид нар чинь бас. Тэгэхээр энэ тулалдах одоо хүндээ уралдах гэсэн ийм одоо спорт бол их өндөр амжилт гаргаад анзаарчсан төрөлд. Одоо сөүлүүд бас манай спортын хамтын баг одоо бас ажиллаж байгаа. Тэгээд энэ нүүдэлтэй хэв маяг Монгол зан заншил уламжлал ёс суртахуу хүмүүжил гэж энэ бүхэн бас одоо энэ жуудаа бүхэд бас үнэтэй хувь нэмэр оруулдаг болов уу гэж бас боддог. Юки Такахаши is one of the academy's leading coaches. The 28-year-old arrived in the country 4 years ago from Japan to improve his judo skills by learning from Mongolian national wrestling. To his surprise, he easily settled into the life in the country and became part of the Mongolian judo community. He even competed at the Mongolian national championships and won silver medal in 2016. гарч үзэв том амжилт гарч үзэв. Тийм учраас энэ осарг дээр сайн барьдаж чадхгүй байр би жигдэг барьдаг боди гэж бодож байсан. Тийм учраас нөө бүх юм гаргаад барьдаж үзье гэж бодсон. Тэгээд медал авч чадахгүй хаа гэж бодсон чи. Очоод тэгээд нөө финал дээр барьдсан. Бас өөрөө ч гэсэн амар гайхсан. Сайн ч гэсэн хэцүү тэгээд нөө Монгол хүүхд ч гэсэн жижиг юм тоохгүй. Тийм очс массаа. Тэгэл Япон хүүхдүүд аймаа жижигүүн аймаа санаа зовдөг. Монгол хүүхдүүд аймаа зоригтой жижигүүн санаа зоохгүй аймаа зоригтой байдаг. Тэ тэр их шал өөр юм Японтэй. Би одоо Монгол хүнтэй суугаад тэгээд гэр хоровд амьдарч байгаа. Тэгээд бас хизүү юм зөндөө үтсэн Монгол амьдар. Тэгээд Монгол яаж сайжрах уу гэж бодсон үед жоохон хүүхднээс ингэ сайжрах хэрэгтэй бодсон. Одоо том бодсон хүүхдээ сэтгэл сууж чадхгүй шүү дээ. Тийм учраас одоо жудогоор хүүхдүүд сайжрах хэрэгтэй гэж бодож байгаа. Одоо Японд яах бодоггүй. Аа гэтэл би Монгол дасгал жуулагч болох гэж бодог байсан. Гэтэл хүүхдүүд юм зааж үгүй шүү дээ. Тэгсэн дараа араас юу гэх вэ гэдэг араас юу гэдэг амар хүүхэн санагдаад. Тэгээд дасгал жуулагч ямар гоё ажил бэ гэдэг бодоод. Но тэмцэн дээр амар сайн барьдаж чадхгүй хөц зөндөө байгаа. Тэгээ би ч гэсэн сайн барьдаж чадхгүй байсан учраас нөө тэр сэтгэл сайн ойлгоч байгаа. Тим учраас нөө маш сайн тусдмаар санагдаад. 8 year old Anur Erdin trains here 3 times a week. He took up the sport 6 months ago and has already reached the rank of yellow belt or 5th Q. Anur Erdin dreams of becoming well known and respected judoka like his idol Tubshun Bayer Naidin. His father is also a former judoka who sees the sport as a powerful way to teach children important life lessons. Judoka sport гэдэг нь том хүндлэл, том төвчээр, том одоо бас нэг бодлоо ирээдүй. А энэ одоо өдний 8 насны хүүхэд энэ спортоор хичээлээд миний анзаарч байгаа юм бол одоо хүүхэд нэг өөрөө нэг дур зоргоороо гүүгээл ине одоо юу гэдгийг
босод одоо нэг гадах босод төрсөнд орчин шиг хүүхэд нэг янз янзын хүүхний эцэг хээсээ нэхэлгүүгээд ич одоо миний хүүхдүүд бол тийм биш. Спортод орсноор энэ хүүхэд хүндлэл гэдэг ямиг маш сайн мэдэрч ойлгодог болсон байна. А төсвөр төвчээр хатуужил гэдэг ямиг маш их одоо суралцж байгаа. Эцэг эхчүүдэд зөвлөгч гэдэг юм одоо миний бодол шүү. Хэрвээ одоо яг хүүхдийнхаа хүссэн сонирхсан энэ жоодагийн энэ гэдэг юм одоо яг тухайн хүүхдийн хүссэн сонирхсан спортоор нь хичээллүүлээд ингээд одоо тэр нөгөө нэг одоо компьютерт энэ интернет орчинд ийм одоо бас муухай юмнаас арай хаал байна. Тэр утас тоглоомнаас арай нэг нөгөө нэг спорт руугаа тэр сонирхолтой цэгт дууланд яваад ирэхлээр тэрийг нь тоглох цаг нь арай байх болчихно. Тийм болохоор тэрийгээрээ арай даваа талтай байдаг юм уу? Ерэн сонирхсан спортод спортоор төлхөө хичээлүүл зүгээр юм уу л гэж боддог та. Жоодод явах хол үнэхээр гоё. Багш одоо нэг болон юм уу интертер үүрээ интер хийлгэж байдаг. Одоо хүүхдүүд 2-2 авал таслалж тоглуулдаг. Тэр нь бол гар дээр нь ингээд зохонготой нэг эргээд дараа нь үүрийг хийж унагаан. Биний шүртгэн бол төвшин баяр байгаа. Яагаад гэвэл тэлхийн аварга болж исэн, олимпийн аварга болж исэн болохоор би шүртдэг байгаа. Тэрэн шиг адилхан би тэлхийн аварга болохын тулд жуудад орсон байгаа.